Уурлаарай, уурлаарай. За, сайн байцгаана уу. Тэгээд Spirit-ийнхэн байна. Тэгээд бид нар өнөөдөр Найрамдал явах одоо гараа явж гин. Тэгээд олуулаа өнөөдөр гоё дурсамж бүтээхэд явж байна. Сайн байцгаана уу? Spirit-ийнхэн Найрамдал явж байна. За, одоо багшаас эхэлье. За, сайн байна уу? Хай. За, өдрийн мэнд. За, та Найрамдал хэдэн дахь удаагаа ирж байгаа вэ? За, тав дахь удаагаа хаа. За, Найрамдлаас нэг 2 3 дуртай зүйл. Ийм гоё байгальтай, цэвэр агаартай. Тэр нь аймар гоё. Хоол нь бас гоё. Ингээд энэ хоёр. За. За, Найрамдлын аймар гоё дуртай дурсамж чинь. Багш нь 10 жилдээ энд ингээд нөгөө мод тайлбарлаад яг тэр модон дунд нөгөө нэг экологийн тийм ингээ хичээл заадаг байсан. Экологийн боловсролын төв гээд 10 жилдээ тэр яг тэр модон дотор. Тэр аймар бас санаанд орж байна. Та энэ багшилдаг байсан юм уу? Үгүй, зүгээр тэр экологийн боловсролын төвд манай сургуульд байдаг байсан юм муусын лицейд. Тэгээ багш нь нөгөө өмнөх төгсөлтөндөө ирж багшилдаг байсан. Багшаар сонгогдоод модны энэ нөгөө юм суурь тайлбарладаг байсан баг. Хэдэн настай энэ тэр гээд. Тий. Багш, энэ мод хэдэн настай? I don't know. Энэ чинь ингээд модын ингээд тарингуут ийм тойрогны ийм өөрийнх нь байдаг шүү дээ. Тэр нь модын нас байдаг баг. Тий. Ийм машин. За. Аа, баярлалаа. Баярлалаа. За, одоо шууд хэлж үзье. За, за, Найрамдал хэдэн удаа ирж байгаа? Хоёр дахь удаа ирж байгаа. За, Найрамдлын хэсгээс 2 за 3 ч ярьж болно. Дуртай зүйл чинь юу вэ? Орчин аймар гоё. Тэгээд хүмүүсийн харилцаа нь гоё. Тэгээд ер нь хоол нь бас гоё. За, Найрамдлын аймар гоё дурсамж юм. Дурсамж юу? Жоохон байхдаа ирж байсан, тэгээд л найзуудтай аймар гоё дурсамжтай тэгээд л хон чад чи аав ээжээс анх удаа холдоод тэгээд л орой унтж чадсан мэдэхгүй гээл тэгээд л мэдэхгүй зөндөө л юм байгаа ер нь. Ер нь гоё өсөө. За. Хай. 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 За, Найрамдал хэдэн удаа ирж байгаа вэ? Хоёр дахь. За, Найрамдлаас дуртай нэгээс хоёр зүйл. Аа, хоол. Хоол. Хоолнд л дуртай юм уу? Байгаль дуртай шүү. Дуртай. За, дуртай. За. За, тэгвэл чамд байдаг Найрамдлын гоё дурсамж. Хоёр дахь удаага ирж байгаа болохоор Өмнөхөөс гоё байхгүй юу? Өмнөх баг. Вау. За, одоо гоё дурсамжтай болцгоо тэгвэл за юу. За. За. Hello, hello, hello. Hello, асуулт хариул. Сайн байна уу? Тийм үү. Амч. За. Найрамдал хэдэн удаа ирж байна? Гурав. Аа? Гурав найзуудаа. За, аа, надаас дараагийн хоёр гоё санагдсан нэгээс хоёр. Театр. Өөр. Хоол. За. Тэгвэл Найрамдал дээр ингээд ирж байсан хугацаанд Манай энэ яг энэ камерамены үсэн нэстэ гоё би. Найзуудаараа энэ театрт нэг ингээд Манай агаар мэр энд ингээд хамт бүгд амарч ирсэн. Оо. За, баярлалаа. Виндер я. За, хай. Хай. За. За. Найрамдал хэдэн удаа ирж байна? Хоёр дахь удаа. За, Найрамдлын дуртай нэгээс хоёр зүйл. Би ерөнхийдөө бас театр тэгээ хоол. Аа, за, дурсамж гоё хамгийн дурсамж. Энд нэг өмнө яг доошо бууж явж байгаад яг гоё. Энд ингээд автобус ирсэн, бид нар яг доошо бууж байгаа. Гоё. Тэр Би энийг за хай. Хай. За, Найрамдал хэдэн удаа ирж байна? Хоёр. За, Найрамдлын дуртай нэгээс хоёр зүйл. Аа, мэдэхгүй нэг гадаах үзэмж нь аймар гоё, хоггүй цэвэрхэн цэвэр агаартай аймар гоё хоолтой. Аа, за. Дурсамж аймар гоё. Дурсамж Найрамдлын гоё дурсамж. Ингээ найзуудтайгаа аймар гоё тоглоод. За, аймар гоё баярлаад гүйгээд. Аа, за. Гэхдээ нэг хүүлэгдэхгүй л байсан л та. За, үргэлжлүүлэх төлөв явуулах. За, Сэлэнгээс. За. Сайн уу? Удаага ирж байгаа. Хай хай. За, би энд 3 4 удаа л ирж байна. За, нэлээд туршлагатай байх юм байна шүү дээ. Найрамдал хамгийн таалагддаг Байгаль Энд өнөөдөр ингээд ямар байна вэ ингээд сургалтынхантайгаа тэгээд ер нь чамд ямар. Аймар new байна. Аймар өөр хүүхдүүдтэй найзалж байна. Бүрээ багш. За баярлалаа. Баярлалаа. За одоо бид нар кампустайгаа танилцаад явж байна. Өлгүүдийг нь мэдэж авсан. Сая баг тоглосон. Олс татсан, охидууд ялсан. Өөртөө хүчээр. Е е е е. Хоолнд орж. Сая юу хийсэн бэ? Бид дөрөв сая хичээл хийж байгаа. Би дөрөв тэр хүүхдийн ямар юм билээ тийш хүүхэд боловсролын хүүхэд боловсролын За тийш очоод жоохон чийлэж сууж байгаад тэгээд хүрч ирлээ. Та тэгэл ёстой аймар хүлээлээ тий. Нөгөө дөрөв чинь хайччаа залгаачаа гэд. Би Би бас ярилцахын хэвтүүд байсан болохоор. Тэгээд асуулт асуугаа хоолнд орно гэсэн. Гэтэ Манай дүү нар хариулчихнаа. Окей. Дуу дуулах. За энэ ч нэг ярилцлага өгье гэнэ. За ярилцлага аваарай. За одоо хариулна. За чи найрамдал хэдэн хүүхэд байгаа чинь? Нэг хамгийн анхных нь. За найрамдалд одоогоор таалагдж байгаа юм чи юу вэ? Багшаа та чи Сайн чи. Та багш эднийг маллаа явахаар хэцүү байна. Та ингээд залхаж гин үү? Дассан шүү дээ. Юу залхах бид Аймар уустай. Багш эднүүс яагаад гэдэг асуултаас та юу залхах вэ? Чи яагаад гэдэг үгний утгыг мэдэх үү? За яагаад гэдэг? Яагаад гэдэг юм хийж чадахгүй тэгээд асуудаг. Үгүй биш ээ. За. Би яагаад гэдэг нь энэ за тайлбарлаж чадахгүй юм байна. Окей. Хоол мандугай. За ямар хоол юм? Гай гоё амттай байна. Hello guys. So энэ аймар сонирхолтой харагдаж байна. За нэг ийм хоол Yes. Хааны ах нарын сонголт, шөнийн сонголт байсан. Тэгээд 11 болж байсан. За одоо бас Инфлюенсер юм байна. Хоол ямар гоё. Аймар гоё байна. Маш гоё байна. За хоол ямар гоё. Гоё. Рейтинг 5-аас 5. Hi guys. Spirit-ийн дахиад л байна. За одоо бид нар гэртээ харьцгааж байна. Сүүлд нь тэгэл гоё юм болсон доо. Тоглоом тоглож үзэнгүү дээ. Одоо импостер тоглоцгоож байна. Ээ. Яасан бэ найзаа? За сэтгэл хэрэг ямар байсан? Үнэхээр маш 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 үнэхээр аймшигтай сайхан байсан. Бүр үнэхээр гоё байлаа. Сайн байна. Тэр нөгөө нэг амуур дээр би ингээд тав дахь хичээлдээ бараг дөрөв дахь хичээлдээ хүслээ гуйж байгаа. Миний хүслийг биелүүлж өгөөрэй. Хач юу вэ? Хай найзаа. За одоо ингээд Найрамдлыг орхиод явсан ямар сэтгэл мэдрэмжтэй байна даа. Тэр харъя гэж бодож байна. Яагаад? Муухай. Үгүй гоё л байсан л та. Дуусан бүтээж чадсан уу? Чадсан. За юу нь гоё вэ? Гадаад тоглосон. Гадаад тоглосон. За. За.